Эрхэм үзэгч та бүхэнд өдрийн төрөгийн эксрууж ярилцлага эхэлж байна. Өнөөдрийн дугаарт Монгол Улсын их хурлын гишүүн Зол Жаргал оролцож байна. Танд өдрийн төрөгийн. Хаамын төрөг. Та бүхэн таныг их улс төрд орохоос өмнө эрчим хүчний талаар маш олон удаа ярилцж байсан. Тэр үед бол та хөндлөнгийн байр сууриас ярих боломж илүү байсан баг тийм үү? Одоо та өөрөөр хэлбэл төрийн бодлогод их ойрхон байна. Энэ 7 хоногт одоо өнгөрч байгаа 7 хоногт бол эрчим хүчний салбар том шийдвэрүүд гарлаа. Ер нь ойрын хугацаанд нэлээд идэвхтэй юм шиг байна. Би ярилцлагыг ихэн танаас Монгол улсын эрчим хүч, уул уурхай, ашигт малтмал гэдэг ингэ зохицоор нь бас нэлжүүл болох буруудахгүй бах тийм үү? Энэ салбарт одоо нэлээд идэвхжил явагдаж байгаа гэж ойлгож болох уу? Тийм байна. Тэг богино хугацаанд хэд хэдэн том гэрээнүүдийн тэгэхээр одоо Франц, Хятадтай, Оростой гэл ингээл бичгнэл явчлаа шүү дээ. Тэгэхээр яг тэгж бол би яах вэ? Их хурлын гишүүн боллоо гэд нэг айхтар нарийн ингээд юм руу н ороод байгаа юм бол байхгүй. Олдож байгаа мэдээллийн хүрээнд анализ хийгээд яг л одоо мэрэгжлийн дүгнэлт хийдэг байсан шиг өөрийнхөө мэдлэр дуграал явж байгаа. Олдож байгаа мэдээлэл гэдэг нь юу гэсэн үг вэ? Их хурлын гишүүнд одоо чинь их хурлын гишүүн гэрээний талаар ч юм уу бичиг сонсох уу? Үг нь маш сайн өгж байгаа. Хуйлтай элдод байх ёстой. Яг уу ганц асуудалтай юм эдний чинь маш том асуудлуудыг маш богино хугацаанд яаралтай гормоор гэсэн ийм арга барил бол ингээд их явж байна л та. Он тусахаас өмнө, цагаан сар болохоос өмнө гэдэг ингээд те. Тэгээд энэ юу илэх вэ гэхээр зэрэг энэний одоо тэр том юмнуудыг чинь ингээд хэдхэн хоногийн дотор уншаад тэгээд бэлтгэлтэй өмнө. Бэлтгэлгүй өөр салбарын өөр чинь нийт иргэдийн төрөл янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр бол үндсэндээ ингээд нэг талаас амарваа нэгэн том төслийг гацааж цаг алдаахгүйгээс сэргийлэхийн тулд шах. Нөгөө талдаа эн чинь би бол энэ их хурл тунд дажгүй гэж бодож байгаа. Хоёрт нь Монголын ер нь монголчууд иргэд нийт танин мэдхүн төвшин бол их гайгуулсан. Тийм болохоор ил тод ингээд ярилцаад шүүсийн шахаад ингээд явах нь илүү зөв гэж бодож байгаа. Зарчмын хувьд энэ төслүүдийг явуулах хэрэгтэй. Дотор нь байгаа юм дээр бодох хэрэгтэй. Уран олборлох төсөл гараа үсэг зурлаа. Оюутлогоо гэж ярих юм бол чинь 10 жилийн дараа л одоо барууны том улсын тийм үү. За бүр цөмийн эрчим хүчний 80% хангадаг ийм улстай л гэрээ байгууллаа шүү дээ компанид тийм үү. Тийм их том гэрээ. Одоо газар 100% угаасаа ингээд заяагмал тусгаарлагдсан улсад бол 3 дахь улсын том стратегийн хамтлагч ирэх тусмаа сайн оюутлогоо байсан одоо Францад орж ирж байна. Тийм болохоор ерөөсө бүгдээрээ нүдэ анаал ингээл явуулна шүү гэдэг хандлага байж болохгүй байхгүй. Ирэх хэрэгтэй байна маш сайн. Тэгээд гэрээний нөхцлүүд төр нэлээ арай болсон, нэлээ харсан. Урд өмнөхтэйгээ бодох юм бол их дэжгүй уншигдж байгаа. Гэхдээ бас их юм жижигхэн мөртлөө том асуудлууд байна. Тэгээд гэр батлагдаа явцсан. Одоо хамгийн анх хилцэх хэсэг талаар чуулган дээр орж ирж яхад амнат буюу нөөцийн төлбөр олборлсон тоон борлуулсан тоон тутмаас авдаг те ашигтай ашгүй усүл хамаараа. Тэр нь бол 5% шүү дээ хэвийн ашиг одоо төвшнө. 5% дээр нэмэх нь стратеги ордон 34-өөсөө алдагдлалд ордог, үйл ажиллагаанд оролцдог энээсээ салаад оронд нь нөөцийн төлбөр 5-аар нэмээд ингээд 10 болгочихё. Дээрээс нь үнийн өсөлтөөс хамаарат 0-9% хүртэл нөөцийн төлбөр нэмье. Ингээ хамгийн сайхандаа 19%, хамгийн багтаа 10% нөөцийн төлбөр бид нар авнаа. Ийм зүйл бол урд өмнө байгаагүй гэдэг. Ийм гоёор ингэж ойлгогдож байгаа. За тэгээд ер нь тийм зарчмаараа ингээд батлагдсан. Гэрээний хавсралтан дээр тэр суур нөөцийн төлбөр 5 өнөөдөр одоогийн үйлээрээ 34-өөсөө болоод яг давуу эрхийн 10% болгож байгаа дэрийг нэмэх нь нөгөө тусгай 5% те. Гэхдээ тэр 5% нь $50 дээшээ шар нутгийн үн байсан тохиолдолд хэрэг жижиглэн. Өсөн нэмэгдэх нь болохоор зэрэг $50 дээшээ байх юм бол одоо ингээд нэгээр тэгээд цааш нэмэгдсээр 9 хүртэл гоё. Ийм байна. Одоо ингээд $80 байна нэг тонн. Тэгэхээр их гайгүй юм шиг санагдаж байгаа. Тэгээд цааш нь өсөд байх юм бол 10, 14, 15% гэхэд ингээд яваад байна гэдэг. Гэтэл өсөх магадaltaй тийм үү? Тийм өсөх байх яг уу байгаль орчин уур амьсгалын өөрчлөлт гэж байна. Тэ? Тэгээд уранч стратеги их үсэр гэж тооцдог. Уг нь тий. Стратегийн чухал юу? Дэлхийд нийтээр нэг 60 мянган тонн л байна уу хэрэглэн шарнууд. Гэхдээ та түүхийг нь хараад үзэж. Айгуу сонь ийм юм бил.
Одоо үнийн өсөлт Үний өсөлтөнд тогтворгүй гэсэн. тийм докторгүй. Гинт тогтсон өсч явж яснаа унаад дандаа ийм баг. Тэр унсан мөчлөгийг та судалж үзв. Одоо өсөж байгаа мөчлөө. Дуусч байгаа. Тий. Унсан мөчлөө янз бүр одоо жишээ нь нөгөө дээр үеийн цүмийн хушуунуудыг хаяхийнхаа өмнө гаргаж залсан тэгээ жоохон хар захын худалдаа авсан ч юм уу тий. Тэр үед нь ундаг байдаг юм байсан юм бил нарийн бод мэддэг. Ямар ч байсан ихэвчлэн түүхэн хугацаанд нэг арах юм бол $20-30. Тэгэхээр 50-50-аас доош унах юм бол бидний нөгөө өсгөөд байгаа 5% чинь байхгүй болно л гэсэн үг. Тэгэхээр тэр 34% одоо маш багаар баг үнээсээ хамаарат үн унчих юм бол үнгүй өгч байгаа гэсэн үг байхгүй. А дээрэс нь 2% нөгөө судалгааны одоо менежментийн фи гэдэг нь ойлгоод байдаг шүү дээ. Тэрэн шиг ноу хау маркетинг фи гэж нөгөө борлуулалтын 2%-аас нөгөө талдаа өгнө. Тэгэхээр нөгөө нэг тавсан нэмсэн тавчин бодит байдал дээр 3 болчихж байгаа. Тиймэрхүү юмнууд бол байсан. Тэгэхээр ийм байдлаас сэргийлэхэд бол за ингээд баахан үннээс ингээд нэмээд бодсоор хагаад 10-аас 19 гэдээ гоё гарч ирж байна. За энэ тоогоо ийм төвөгтэй байдлаар бодхоо болж. Казахстан улс энэ олон жил ажиллаад алдаанаасаа суралцаад 26 оноос эхлээд хэмжээнээс нь хамаарат шууд хатуу тогтоож байгаа. 400 тонн байх юм бол одоо тэгвэл 5% ямнаад 6% ямнаад. Тэгээ ингээд нэмэгцээр хагаад 4000 тонноос дээш болох юм бол 18% ямнаад гэдэг. Ерөөсөө хэмжээс шууд хамаарсан. Манайх ч хэдүүлээ. Манайх ч харин 5 баггүй юу? Тэгээ 34%-аас нийт олборлох урааны хэмжээ нь 2500 гэсэж илээ. Шар нундгийн үйлдвэрлэл. Тэгэхээр өөрөөр хэлбэл ингээд шууд хэмжээс нь хамаарат хатуу тавьчвал толгой өвдөхгүй, янз бүрийн томьёо бодохгүй. Тэгээ ингээд наан цаана үн мөн болоод хил ам байхгүй явчих юм биш үү гэдэг хивц хэсэг дээр нь тийм санал хэлсэн дээ яваагүй. Тэр нь бол харж лээсэн л дээ би чинь зүгээр зохиохгүй шүү дээ. Чинь салбарт ажиллаж байгаа хүмүүсээс нь яг тэр дотор байгаа хүмүүсээс бас мэдээлэл авах байхгүй. Ямар ч байсан том юм ингээд явлаа. Тийм даа тэгэл харна. Хэрэгжилтийн харна тийм. За энэтхэг улстай газрын тус боловсруулах үйлдвэр барьна гэдэг төсөл яригдаад бас нэлээд хугацаа өнгөрлөө. Сүүлд бас шүүглээ. Энэ талаар та ямар мэдээ? 1.2 тэрбум долларын хөрөнгө оруулалттай төсөл боловсруулах үйлдвэр. Монголчууд нэг 100 сая доллар хөрөнгө оруулъя гэд дид бүтцийн өөрсдөө мөнгөөр барьсан. Тэгээд байр саваа барьсан, амьдрах байсан. Дахиад 400 сая доллараар Дорнтоос руу нефть хамжуулах хоолой 86-7% гүйцэтгэлтэй явж байгаа. Хятад барьж байгаа. Төлбөрт нь 5 толгойн үрсийг арай хөнгөвчлсөн үнээр офтекер авч байгаа. Ийм 3 хэсэг төсөл. Нийлэх юм бол хэд болчих вэ? 2 тэрбум уу те? Биш ээ 5 1.7. За тэгэхээр энтхийн зээл 1.2-оос одоо нэмэгдээд 1.7 болчихсон. Ягаад гэвэл хөрөнгө оруулалт нөсөж जैन хугацаа явж байна. Хугацаанд эргэчихгүй байх тусам том төсөл томроод идэг. Тэгээс сүлд эдийн засаг нь утгагүй болоод болихэр болж болохгүй явуулахаас өөр аргагүй болоод нэг иймэрхүү өөр иддэг арга шинт. Энэ зам руугаа л явж байгаа хэрэг. Тэгэхээр одоо ер нь засгийн газрын хувьд бол байр суурь нь юу вэ? Одоо энийг явуулж дуусгах хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нар одоо чинь валют энэ төр бол валютынхаа газрыг дуусглаа. Тэгээ хугацаанд ингээ хэрэгжүүлэх гэдэг байр суурин дээр маш хүчтэй байна. Миний бодлоор маш сайн хяналт хэрэгтэй байна. Энтхийг тал нь бүх юмаа шийдэж байгаа. Тэнд юу болж байгааг бид нар сайн мэдэхгүй шүү дээ. Энтхийн өөр компаниг 70 хэдэн сая доллараар төслийн зөвлөхөр гэрээлээд авцсан. Тэд нар нөгөөдөлж очиж хянах үүрэгтэй. Тэгээд олон төсөл дээр ажиглаж исэн хүн, оролцож исэн хүний хувьд хэлэхэд хизээж төслийн эзэмшигч өөрөө чадвартай байхгүй бол хэнийгэнд итгээд явна гэж байдаггүй. Тэр байтугай өндөр соёлтой улсын компаниуд хүртэл иддэг байхгүй. Тэгэхээр манай талынхан тэр газар дээр нь тэр энтхийн инженерийн офис дээр суугаад эндээ яагаад илүү чадамжтай ажиллах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ төсөл хяналтаас гараад хөрөнгө оруулалтыг алдах эрсдэл маш өндөр байна. Хэрэгтэй. Манай талаас хийж ер нь бол баг биелүүлсэн гэсэн үг. Манай талаас ч одоо нөгөө 100 сая доллараар зам тавиад төмөр зам тавиад тэгээ бахан байшингууд өрцсөн шүү дээ. Тэр чинь бас тэр квадрат метр үнэтэй энэ төр гээл тэгдэлийн. Тэгтээ яг одоо тэгээд юм хийх хэрэгтэй юм хийнэ гэдэг чинь мөнгө олно гэсэн үг шүү дээ. Мөнгө олох дуртай байна шүү дээ. Тэгээд дамжуулах хоолоогоо
бас нүүрс зармаар байна. Цаад бол бас нүүрс аммаар байна. Хямдхан авчмаар байна. Газ бариад өгчий гэл үндсэн мотивац нь бол тэр үйлдвэрийн хоолойхоос илүү баг хямдралтай өнөр нүүрс авч хурдан мөнгө хийхлээсэн баг. Тэгээ одоо баг хоолонд дууссан үйлдвэр нь ягаад ч. Үйлдвэр нь 20% та хоолоо нь 80% та байж байгаа. 80%. Тэгэхээр хятадын тоо та сая хэллээ шүү дээ. Газрын тосны боловсруулах үйлдвэрийн төсөлтөөр хятад бол хятадын талд бид бол тохиролцсон байна тийм үү? Нүүрс. За Монгол улс чинь жилдээ өнгөрсөн жил 60 гаруй сая тонныг гаргасан баг. Тийм үү? Уг нь 1 сая тонн хүрж ирсэн. Тэгээд унтсан байгаа. 300 мянган тонн мөн дээр л очиж байгаа. Тэгэхээр яг хилийн бомбтыг холбоод нүүрс ирж байна тийм. Нүүрс ирж Би газрын төсний нүүрс ирж байгаа. 60 гаруй сая тонн. 70 сая тийм. 70 сая тийм. Тэгэхээр хятадтай хилийн бомбтыг холбох асуудлыг энэ тохиролцочлоо. Зөрчсөн асуудал биш тийм. Бид нэг зөрсөн дээр л яриад байгаа болохоос тийм. Инхэн бол нүүрсний одоо экспорт бол хэмжээ бол нэмэгдэнэ. Тийм. Том вагоноор хийвлэх учраас тийм. Энэ төслийн талаар хятадын талаасаа одоо нөө Шинхуа компани одоогийнхоо China Energy гэдэг нэртэй хоёр компани хэлсэн. Тэднээс цааталтаа байдаг төмөр зам эзэмшдэг байхгүй. Тэгэхээр хилийнхээ дамнсан байгууламжийг байгуулъя. Гэхдээ энийг бариул бид нар хариуд нь тогтвортой нүүрс нийлүүлэх том гэрээ байгуул. За логик нь бол би мөнгө оруулж байгаа юм чинь бараа нь эрэхтэй явах. Тэгээ ашгаа олох шүү дээ. Ойлгож болно. Гэхдээ трийг уурхай ам нөхцлөөр аавна. Chalco компани нөхцлөөс муутахгүйгээр аавна. Тэгээд эхлээд бол тэр ирсэн бичгээр зөвхөн коксчих нүүрсэл байна гэсэн байсан. Тэгээд урт хугацаанд бодоход жилдээ 20 сая тонн нүүрс аавна. Өөрөөсөө олборлолтын хүчин чадлыг нэмэгдүүлэх буюу өөрөөсөө үндсэндээ олборлолт хийн гэсэн үг л дээ чинь том техник оруулаад. Ийм нөхцөлтэй байхгүй. Тэгээд бодохоор за энийг хийхгүй бол тэр хил дамсан төмөр зам чи явахгүй. Энэ гашуун сухат тэр хил дамсан төмөр зам явахгүй нэг алдартай мохордом зам шүү дээ. Тэгвэл бусад бортод холбогдохгүй. Бусад бомтод холбогдох юм бол Монголын эдийн засаг будаа. Тийм учраас энийг заавал явуулах хэрэгтэй. Үндсэн логик энэ тэр. Яг л нөгөө Франц дугуйт цус хэрэгтэй гэдэг шиг. Энэ эсрэг хинч дуурахгүй. Мэдээж зөв. Би ч гэсэн зөв гэж бодож байна. Гэхдээ тэр дотор ямар нөхцлөөр нүүрсээ нийлүүлэх чинь вэ гэдгээ бодох хэрэгтэй байна. Тэдний тал бол маш сайн хамтрагч, урт хугацааны хамтрагч. Гэхдээ бүх хүсэлт нь бидний байр суурь явц цав нийлэх албагүй шүү дээ. Тэ? За тэгээд хамгийн түрүүнд бол жишээ нь нүүрсийг бол ганцхан коксчих нүүрс гэдэг зүйл бол байж болохгүй. Яг гэвэл 20 сая тонн ч маш их байхгүй. Тэгэхээр тэр 5-7 компани чинь тий 5-7 компани чинь дандаа коксчих нүүрсээ аваад зар гаргаад байх юм бол бусд нь хаягдаад ингээ орд нь эвдрээд баялгаа хаяхад үрдэг. Эсвэл нөгөө бусад худалдаа авахч нар зөвхөн өөр төрлийн кокс авах болоод үнцэн нь. За тийм болохоор нэгдүгээрт уурхайн гаргалтайгаа уялдуулаад 3 төрлийн нүүрс бий. Коксч, сул коксч, ерөөсөө коксчдаг. гэсэн үсний нүүрс. Гурвангийн гарга гэсэн тийм чиглэлийг их хурлаас өгөө гэдэг зарчмын зөрүүтэй саналыг би эдийн засгийн банкны орон дээр гаргаад дэмжигдээд, чуулган дээр дэмжигдээд чиглэлд нь ороод явсан. Энд бол баяртай баг. хоёр багцлах гэсэн үг тийм үү? Бүтээх төр багцлах гэсэн. Уурхай олборлолтойгоо уялдуулах хэрэгтэй байхгүй. Хоёрдугаарт нь 20 сая тонн нүүрс зарна гэдэг бол сайхан хэрэг. Тогтвортой. Гэхдээ хятад улс ингэж бид нар харьцснараа хятад улс руу 120 за зарим нь 160 сая тонн ус гарах юмаа гэж яриад байгаа. Хилцээр хийсэн сай засгийн төвшөнд. Тэгээ үнэхээр тэгж ярьсан бол хоёр засгийн хооронд хилцээрдээ дойрын хэдэн жил 100 сая, 120 сая, 150 сая болгоно гэд бичиж гэдэг сандыг гаргасан. Энэ санал бол дэмжигдээгүй. Гэхдээ яг нөгөө жилийнх нь нөгөө талдаа бол тэр чинь бас хүлээж авах юм амаргүй энэ гэсэн юм ярьж л. Яагаад ингэсэн бэ гэхээр 20 сая сайн хэрэг. Гэхдээ хямдруус үнэр штэ. Тэгээд нөгөө авж байгаа хэмжээ 100 сая байх юм бол асуудал байхгүй. Хятад улсын Монголоос авах нийт нүүрсний хэмжээ 40 сая болчихвол байхгүй. Талын хямдруулсан үнээр гаргах юм бол бүх үн нийтээр унах гэсэн. Тэгээд нөгөө бидний нүүрсний жагсаалын эсэргүүцлийн дараа гаргаж ирсэн бирж ажиллахаа байл гэсэн. Та санаж байгаа бол Көл Монголиа гэдэг хурал дээр Монголын нүүрс уурхайн ам дээр хямдхан зарагдаад хилийн цаана 3 дахь хүнтэй болцоод зөрөө нь энэ тээвэр дээр чинь байхгүй болоод байна. Энийг бол хар нүх гэж нэрлэнэ гэд
9 сард би зарлж одоо нөгөө нүүрс ассоциацид ажиллаж байхдаа танилцуулга хийжсэн. Тэгээ 11 сард нь болохоор энэ нүүрсний хулгай гэдэг мэдээж гарч ирсэн шүү дээ. Тэд нэг хулгай гэдэг бол илүү тийм ноцтой асуудал. Би бол учрыг нь олох ямар ч гэсэн сорчод байна гэж хэлжсэн байхгүй. Тэгэхээр тэрний дараа гарч ирсэн бирж худалдааны юм чинь бол хит одоо хямд үнд ингээд нийтээрээ татагч унах ийм эрсдэл юм гэж харж байгаа. Тэгээ яг бусад бүх бондууд нь холбогдоод ирэхээр нийт гарч байгаа хэмжээнд огцом нэмэгдэнэ. А үн нь бол багасаад явна гэсэн юм. Тийм болохоор тийм нөгөө нэг дамп те хит хямд үнний юунд орохгүй тул нийт гарах хэмжээ бол тэдээс дээш байна. А тэр том улс чинь 100 сая ч юм уу 150 сая гээд тавьсан тохиолдолд нөгөө тохиргоотой худалдаа хийдэг зах зээл хийдэг улс шүү. Тэр бол бид бүгд ойлгодог улс. Тэгэхээр бас нөгөө бодлоготон орно шинэ хөгжлийн шинтгэлийн орон дээр команд өгөн ингээд бомбуудын ачааллыг нь хуваарлах ийм ач холбогдолтой байхгүй. Тэгээ энийг бол үнэхээр бол манайхаа олон жил яриад дийлдэхгүй хүлээж авдаггүй л гэж ярьдгийг. Одоо саяны том гэрэн дээр далимдуулаад оруулчаал гэж хүссэн тэгээ болсонгүй. Туул нь бол яг хөө тээврийг ам нөхцлөөрөө хил нөхцлөөр нь гэрээгээ хийчээд тэгээд тэр тээвэр нөгөө төмөр зам ороод явж таарна. Заримдаа бас автаар явна. Тэгээ Монголын тал тээврийнх нь эрсдлийг хүлээгээд одоо бослог гаргаад хаачвал яах юм чинь. Тэд нараар хүлээлгэж болохгүй байхгүй. Тэгээд ашигын ч гэсэн монголчууд авдаг. Монголын нутаг дээрх тээврийг монголчууд хариуцсан зөв. Ийм санал гарсан бас явсангүй. За үнэн дээр ч гэсэн одоо тэр индексжүүлсэн нь бол хятадын дотоодын 5% хүйсвэрийг ашигладаг байхгүй. Суур үн нэмэх нь тэр 5 индекс. Тэр 5-ын 3 нь хойд хятад буюу манай нүүрсний үнээс нөлөөлөх индекс гэсэн. Тэр өөрийнхөө нүүрсийг хямдхан засчаар миний авч ашиглах байгаа индекс чинь доошоо явна шүү дээ. Тэр ийм зөрчилтэй. Тэр дээр нэмэх нь биржийнхээ үн, нэмэх нь аль нэг олон улс гэдэг ингээ холий гэсэн санал гаргасан дийлээгөө яваагүй. Тэгэхээр яг хоо би дахиад хэлэхэд төмөр замаа байгуулах хэрэгтэй. 20 дугаар зууны хагасаас хойш замын үдээс хойш өөр тийм холболт алга зөв. Бусад бомбуудаа бас явуулмаар байна. Мэдээж. Тэгвэл нэг ийм эрсдлээ бодох те. Тэгээд тэр тоонууд дээр ажиллах юм дээр нэг жоохон наанцан байхгүй бол яралта улс орон хэцүүдлээ. Шүн 12 өргөн хуралдана гэд ингээд диж болмоор байгаа байхгүй. Тэгээ сая бол яг гэхдээ бас ингээд зөндөл юм боллоо л. Тэгээ бас багч гисэн ингээд уршаа алхаад явж байгаа л гэж бодож байна. За эрчим хүчний асуудлууд нэг том асуудлуудыг нэг ярилцлагад бацхад бол төвхтэй л байна л да. Дараа нь дахиад ярилцах боломж олдох байх тийм. Нэг сонирхолтой. ТЭЦ 3 өргөдөхлийн асуудал. Тийм тэр чинь бас орж ирээд явсан шүү дээ. Эхлээд нөгөө хойд улсын ерөнхийлөгчийг айлчлахад чинь 1.3 тэрбумаар барих чинь гэдэг нэг айхтар шугсан те. Хоёлаа ярьж ирсэн. Тийм 300 мегаваттын өртөг тийм үнэтэй юм гээд манайхан бол 800 гэж тооцсон гэдэг. За тэгэхээр зэрэг тэгвэл болоод төсөө дахиж бодъё. Дахиж бодохын тулд зураг зурчаад хідэн жирхэг ямар турбай хэрэгтэй нарийн төсөө бодно. Тэгээд дахиад ярилцъя гэсэн байдлаар ингээ хойшлуулсан тий. Тэгээд зураг зурах талаар гар ус сурч явцсан шүү дээ. Тэрний дагуу их хурлаар оруулж ингээ батлуулаад явлаа. Тэгээд зураг төс нь 20 сая доллар. 70 тэрбум төгрөг. Тэгэхээр 70 тэрбум төгрөгөөр монголчууд өөрсдөө мөнгөний төлж зурулчаад дараагаар нь одоо том станцаа бариулах үгүйгээ шийдээл гэсэн үг. Тэгэхээр яг хуу тэд зөв хийсэн зураг хийхээр өртгийн юу наривчлал сайтай гарах боловч нэг айхтар том одоо 50% илүү зөрүү болохгүй байх. Тэгээд одоо яг зураг зуруулахад бол хинээр зуруулах уу энэ төр гэд бодно шүү дээ чинь технологи сонголт хийчихэж байгаа байхгүй. Тэгээд ийм юм бол байхгүй тохирсон гар усыг зурцсан. Хоёрдугаарт нь ингээд Францтайгаа ажиллачлаа, Хятадтайгаа ажиллачлаа. Тэ? Ингээд бас ягаад бусдаа ажиллахгүй гэдэг нэг тиймэрхүү уур амьсгал бол мэдрэгчлээ л да. Бас их бах хэмжээгээр тэр нь бас зөвлөө байх гэж би ярьсан юм танаас асуусан тийм үү. Монгол улсын эрчим хүчний салбар тэгээд нэг л том итгэх хүчил гэж ярих уу? Тийм. Яг ч тийм үү. Одоо бидний энэ гэрээ байгуулсан улсуудыг харъя л да тийм үү. Тэгээд станц өргөдөл. Франц, Хятад байна. Улсын холбооны улс байна. За Америк нэгдсэн улсаар бид нар чинь усны цэвэр усны асуудлыг шийдэх гэж байгаа. Гэтэл энэ дөрвөн улс нь дөрвөлээ Нобелийн аюулгүй зөвлөлийн байнгын таван гишүүн. Усонууд тийм үү. Дээр нь энтгэг дэлхийн дөрөвт хэд энэсэн. Яг л нөгөө аюулгүй зөвлөлийн 5 улс 5 л байна шүү дээ. Америк Казахстаны нэг вебсайтаас уншсан. Тэр яг нэлээд
судалгаасаа тийм нийтлэл нөгөө сая бүхнийдээ санал асуулгатай холбоотой тийм үү? Цөмийн станцтай болоё гэдэг юм дэмжижлээ шүү дээ. Тэнд дээр нэг ийм өгүүлбэр. Уран олборлох. За цөмийн станц гэж ярихаар технологитой улсууд нэхэр дандаа л нөгөө том улсууд байна шүү дээ тийм үү? Тэгэхээр энэ ураны асуудал дээр ашиг сонирхол орж ирд юм аа. Жишээлбэл Францын нэг төслийн тухайд чинь эсэргүүцэж байгаа тал нэгс Америкийн компаниуд гэсэн нэг юм яриад л да. Тэгэхээр ер нь бол улс орнуудын том улсуудын ашиг сонирхлыг тодорхой хэмжээгээр тусгах тэр дунд л ингээд тоглох гэж хэлэхээр бол арай юу болчих واخ тийм. Бид нар бол ухаалаг л байх хэрэгтэй гэсэн юм яриад шүү дээ. За тийм тэрий чинь яг таг ингэж тас тайлбарлаж ойлгохгүй ч гэсэндээ Монгол хүмүүс чинь нэг юм ажиглаж байгаа нэг юм багцаа авдаг шүү дээ. Тэгэл за ер нь энийг дэмжих нь зөв юм байна да, үгүй юм байна да гэдэг тиймэрхүү мэдрэмжээр би бол хувьдаа явж байгаа. Тэгээ одоо ингээ харахаар энэ дөрвөн том улс дээрээс нь Америкийн 461 сая долларын юутай тэр цэвэр усны байгууламж гэдэг ингээд тавуулаа байна шүү дээ. Тэгэхээр бас ингээ харахаар бас явж байгаа зөв юм шиг. Гэхдээ юм болгон дээр за геополитикод дэмжих шүү. Эсвэл одоо нэг гэрээг төсвийг ингээд шүүмжлээд тоон дээр тун ороод ярангууд та ямар ярих ашиг яриад байна. Тэгээ аль бүлэглэлийн хүн бэ? Эсвэл бол одоо уран болвол ерөөсө монголчууд үхнэ гэд нэг хэсэг нь. Нөгөөх нь болохоор 3 дахь улс баруун улс орж ирэх хэрэгтэй гэдэг. Ийм аргументын дотор шийдвэр гаргамааргүй. Энэ хооронд чинь хэдэн доллараар бодох юм. Ямар технологиор олборлох юм. Ашигтай мó татвараа эдээр тогтоох уу гэдэг. Тэнгүү тэр юмнууд алдчихад байгаа хгүй. Нэг хэсгэн дээр гудамж нь рационал ингээл хийдэг нөгөөдөл нь ингээд тий. Тэгээд тэр тооцон дээр ажиллах гад даалгавар авсан хүн чинь би бол өөрийгөө тэгжэл бодож байгаа. Би энэ монголчуудын нэг хэсгийн даалгавраар чи тэнд очиж бодлогон дээр томьёол суу гэд ирсэн хүн. Тэгээ би тэр томьёон дээр ороод тоогоо бодмоор шүү дээ. Мэргэжлийн хүмүүстэй байн холбоотой байгаа. Саяны ярьсан 5 асуудал дээр тавуулан дээр хүмүүс байна. Олон хүмүүс. Тэгээд нөгөөдөлтэйгээ хамт ингээд суугаад ажиллах гэхээр яралтай гормог гэдэг болохгүй байхгүй. Тэр нь жоохон бухимдж байна. Ер нь бол бас монголчууд чинь боловсролын төвшин, мэдээллийн төвшин харьцангуй өндөр болсон. Нэг хайхтар нуугаал энийг ингээ ярьчвал нийгэм буруу хүлээж аваад ингээд унах болов гэдэг юм бол маш багасж байгаа гэж бодож байгаа ш. Айгүй эрүүл харьцангуй болж байгаа гэж бодож. Та инженер шинжлэх ухааны суурьтай хүн учраас бид тооцоо рационал сэтгэлгээг алдаж болохгүй л гэсэн юм чи тийм үү? Хаана. Тэгэхээр геополитик ярих юм бол өөр асуудал тийм үү? Гэхдээ тэр чинь бас л рационал асуудал шүү дээ. Тэгээ яг ярьдаг төвшин нь өөр гэж Орос тэгэхээр бас өөр болоо явчихна. Тийм л баг тийм. Ярьдаг төвшин нь өөр хаалттай нээлттэй байх хэрэгтэй байх. Тийм ээ. Тэгээд зүгээр юм хилцээрийн юмнууд энэ төр бол яг хууль журмч угаасаа нээлттэй байгаа. Тэгээд нээлттэй ярилцаал явсан тэр. Дараа нь ирээдүйд гарах эрсдэл баг байхгүй. Ямар нэг юм нууж хаажаад хангаж л байвал эрсдэл. Тий. Дараа нь тэр нь энэ нар чинь ингээд юм нугаа хийцэн байна гэд бослого хөдлөө юу болохыг бид яаж мэдэх. Тэр чинь жинхэнэ үндэсний эрх ашигын асуудал шүү дээ. За эрчим хүчний асуудал их олон асуудлын нэг дор багцлаад ямар ч гэсэн иргэдтэй нэг тодорхой энгийн мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны ажил өст амжилтсая. Баярлалаа. Их сурвалж ярилцлагын ээлж дугаар өндөрлөө. Ирэх бям гарагт иргэн болзаа. Хүмүүс их тав.